Тэгээд ингэж ер нь энэ том салбарыг босгохын тулд малчны хотноос нь дэлхийн брэнд рүү гаргана гэсэн ийм бүхэл бүтэн сүлжээ яваад байгаа юм л да. Тэгээд малчит ч гэсэн энэ тал дээр яах ёстой вэ гэхээр нөгөө малаа байнга вакцинжуулсан 100% тийм ээ. Эрүүлжүүлсэн байх шаардлагатай байж байгаа. Тийм байна гэж байна. Эрүүлжүүлсэн байх шаардлагатай байж байгаа. Энэ тохиолдолд яаж вэ? Суманд байгаа хөдөө аж ахуйн биржийн төлөөлөгч мөн малын эмч нарын төлөөлөгч хоёр бол малчин хүний хамгийн дотны нөхөр болж хувирж байгаа юм. Энэ тохиолдолд одоо жишээ нь загварыг бол өөрөө мэдж байгаа. Дандаа нэг жилээр урд явдаг тийм ээ. Одоо жишээ нь 17 оны загварыг 16 онд зарладаг. Тэгэхээр яаж вэ гэхээр 17 оны загвар зарлагдаж байна гэдэг чинь 16 он 15 онд малчин төмөр баатарын гарч байгаа түүхэд гэрээ хийцэн байх. Ёстой болчих жоо. Тэгэхээр нөгөө үйлдвэр чинь тэр экспортонд авч байгаа заараа чинь нөгөө Монголд бас жилдээ 10 сая арьс шир авна гэж байгаа бол 10 сая арьсны гэрээ баталгаатай хөдөө аж ахуйн биржээр хийгдээд урчлага төлөгдөж байгаа. Яг л урчлага чинь нөгөө гэрээний баталгаа ш. Биржийн захирал урчлага авлаа гэдэг чинь үйлдвэртэйгээ хамтарч ажиллана. Яг одоо нөгөө энэ боловсруулах дундж үйлдвэр чинь эн бэлтцээ чинь хийх учраас ингээд өрнгөд үйлдвэрлүү урчлага ороод ирнэ. Үйлдвэрлүү урчлага ороод өрнгөд үйлдвэрлэгч дахиад бирж ирээд амжаад малчинтай урчлага хийнгүүт нөгөө тэр урчлага нь учраас хүүгөө орж ирж байгаа байхгүй. Тэр нөгөө малчин хүүгөө урчлагаа нөө бүтээгдэхүүнээ авчлаа гэдэг чинь энэ малчин өөрөө малаа сайн маллах хэрэгтэй болчихж байгаа. А энэ тохиолдолд яаж яана хэрэг хөдөө аж ахуйн биржийн сумын төлөөлөгч малын эмч хоёр бол энэ малчин хэрвээ зээл хөөцөлдөх юм бол тэр зээлийн баталгаа гаргаж өгч болж байгаа байхгүй.